Ахаа, нэг дээр нэмэх нь нэг гэж юу гэсэн үг юм? Аа, амархан штэ. Нэг дээр нэгийг нэмэхээр хоёр штэ. Үгүй ахаа, дэлгүүр дотор нэг дээр нэмэх нь нэг гэсэн байсан юм. Аа, нэг юм авбал дахиад нэг юм үнэгүй гэсэн үг штэ. Тэгвэл нэг зайрмаг авбал хоёрыг авна гэсэн үг үү? Ааха. Өө, тэгвэл нэг гэрийн даалгавар хийвэл дахиад нэг гэрийн даалгавар үнэгүй авах уу? Аа, яаж? Нэг дасгал бодоорой хичээд хийж дуусангуут дахиад нэг дасгал өгдөг штэ. Өө, тэр чинь нэг дээр нэмэх нь нэг биш. Багш нарын арга зэл байхгүй юу даа. Миний хоёр хүү юу яриад байна? Багшийн талаар яриад багш нэг даалгавар өгчөөд дахиад нэг даалгавар өгдөг гээл. Ээжийг нь бас бага байхад тэгдэг л байлаа. Аа, тэгвэл багш болгон л тийм байдаг юм байна л даа. Ахаа, аяга угаавал тэгвэл дахиад нэг дээр нэмэх нь нэг гэж байх уу? Байлгүй яах вэ? Аа, яаж? Нэг аяга угаагаад дуусангуут ээж бас дахиад энийг угаачих гэдэг шít. Тийм шүү. Одоо миний хүү аягаа угаагаарай. Өө, үгүй ээ. Ахаа, би танд туслах уу? Өө, ашгүй дээ. Тэг тэг. За миний хүү одоо шалаа арчаарай за юу. Өө, яагаад би гэж? Аягаа угаах дээр нь нэмэх нь нэг гээд дагалдаж байгаамаа.